Аль эмэгтэй нь жирэмсэн бэ? Энэ харагдаж байгаа гурван эмэгтэйгийн нэг нь жирэмсэн. Та зүгээр хариултыг олж чадах уу? А эмэгтэй юу, B эмэгтэй юу, C эмэгтэй юу? Энэхүү таавар сонирхолтой бөгөөд нарийн төвөгтэй. Мөн хүмүүсийн цөөхөн хувь зөв хариултыг олж чаддаг. Энэхүү зургийг болон ойр орчмыг сайтар нарийн ажиглаад сэжүүрийг олох боломжтой. Та бэлэн үү? Би цагаа явууллаа. Коммент хэсэгт хариултаа бичээрэй. Хариултаа хэлэхээс өмнө яг одоо follow дарж өдөр бүр шинэ таавар хүлээн аваарай. Зөв хариулт бол A эмэгтэй. Бидний харж байгаачлан тэр өсгийтэй гутал өмсөөгүй байна. Жирэмсэн хүн өсгийтэй гутал өмсдөггүй. Хэрвээ та зөв хариултыг олсон бол танд баяр хүргэе. Буруу хариулсан байсан санаа зовох хэрэггүй. Өшөө олон таавруудыг өдөр болгон оруулах болно. Энэ улсын охид хүүгүүд 16 нас хүрмэгц тэдний утсанд засгийн газраас хэнтэй гэрлэх тухай мэдэгдэл ирдэг. Даниэл Парк бол царай муутай, дээрээс намхан, тэгээд бүр бүдүүн азгүй амьтан. Ангийнхан болон сургуулийнхандаа царай муутай гахай гэж байнга дээрэлхүүлдэг сул дорой.